Өнгөрсөн жил бол бид бас өөр нэгэн логотой явж байсан. Өнөө жил бол 2009 оноос эхлэн Антарктид ТВ манай улсаас алс хол биш ойр дүт болсон юм а. За учир нь юу гэвэл Антарктид судлалын төвийн захирал доктор профессор Дүгүржив энэ жил 7 дахь удаагийн тус ТВ-ийг судлах багийн гишүүнээр аялахаар болжээ. За өвөлдөө хасах 55 градусаас дээш хэмт хүүтэрдэг мөсөн ертөнцийг судлахаар Болгарын багийн бүрэлдэхүүнд багтаж явахаар болсон байна. За мөн Турк, Колумбо, Португал, Испан зэрэг улс орны судлаачдаа хамтран явах гинэ. 2012 онд Антарктид тивд хүрсэн анхны монгол хүн учраас нэргүй нэгэн ориглыг Дүгүржавын оргил хэмээн нэрэтжээ. За энэ жилийн явж байгаа судалгааны ажлаар томоохон зоригтой явж байгааг тэрээр онцолж байлаа. Энэ жил бол бид өөрийн гэсэн судалгааны баазыгаа бол ер нь бариад авах бодолтой. Ягаад гэвэл хойд зэвдгийн хөлийн урд тал Монголын нутгаар өнгөрдөг. Энэ бол жил болгоно. Энэ хил бол хоошилж байна. Өөрөөр хэлбэл Монгол орнд дулаар л болж байна гэсэн. Сүлжилт болгодод байна гэсэн. Тэгэхээр энэ бол Монгол орны сүлжилт биш. Энэ бол дэлхийн дулаарлын нэг индикатор Монгол улсад явагдаж байна гэсэн. Тэгэхээр ингэж байж энэ бол бид Монгол улсын шинжилх ухаан биш, бид дэлхийн шинжилх ухаантай хөл нийлүүлж яаж, бид өөрийнхөө мэдээллийг тэднэрт өгч яаж, тэндээс мэдээлэл авч яаж, тэндээс хүмүүсээс гоож биш, өөрсдөө бас мэдээлэл авч бас туултаа хэрэгжүүлж үзэх ийм болцоо бол олдож байгаа. Өмнө төлөх хөрхийн тулдаа хагас сарыг зарцуулах шаардлагатай гинэ. Энэ удаагийн аялалд Монголоос хөрөнгө мөнгөний хүрэлцээ багийнхны нөхцөл байдлаас шалтгаалan ганцаараа явахаар болжээ. Өмнө төл бол 150 км цаг хурц шуурдаг, өвөлдөө хасах 54 хэмээс дээш, за зундаа хасах 35 хэм хүүтэрдэг энэ нөхцөлд хэдэн 10 кг ачаа үүрч явах нь амаргүй гэдгийг тэрээр онцолж байлаа. За тиймээсээ дулаан хувцас багаж хэрэгслийн бэлтгэл зэрэгс эхлэн базаах зүйл бэлдэх ажил их өнгөс юм а. Өмнөд туйлд ажиллах судалгааны хугацаа 40 хоног байх юм байна.